Хүн бүрийн хүсэн хүлээсэн шинэ жилийн баярыг тохиолдуулан үндэсний тэргүүлэгч мэдээллийн лавлах 1919 50 хамт олон шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн мэдээллийг хэрэглэгчдэд хүргэж байна. Хамгийн өргөн мэдээллийн санг бүрдүүлсэн тус лавлагт шинэ жилийн арга хэмжээ зохион байгуулдаг 250 гаруй студи продакшн хүлээн авалт хийх боломжтой 2000 гаруй байгууллагын мэдээлэл бүртгэлтэй байна. Та 1919 50 дугаарт холбогдон шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн баталгаат мэдээллээ түргэн шуурхай 24 цагийн турш авах боломжтой. Мөн шинэ жилийнхээ баяр дээр баяр нэмэх өвлийн өвгөн цасан охиноо ч 1919 50 мэдээллийн лавлагаас захиалах боломжтой. Монгол өвлийн өвгөн цасан охин болон Санта Клаус ой амьтад алиалагч зэргээс сонголтоо хийн захиалаарай. Шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн мэдээллийг 1919 50 мэдээллийн лавлагт холбогдсоноор авах боломжтой. Тухайлбал шинэ жилийн гацуур мод, чимэглэл, тоглоом, баярын ширээгээ чимэх оргилуун дарс, амтад билүү, шарсан тоорой, цацагт хариул зэргийн үнэ ханш, мөн бяцхан үрсээ баярлуулах бэлгэний сонголтууд гээд танд хэрэгтэй бүх төрлийн мэдээллийг 1919 50-ын хамт олон хүргэж байна. За, 1919 лавлагаас холбогдож байна. За, танай ресторан шинэ жилийн захиалга гэсэн байгаа одоо мэдээллийн шинжилгээ зарлаж байна. Сайн байна уу? Танд юугаар туслах уу? Аа за, би танд 200-аас дээш хүний багтаамжтай шинэ жилийн хүлээн авалт хийх рестораны мэдээллийг хараад өгье. Мэдээллийн лавлах 1919 50 хамт олон шинэ жилийн баяраар охид бүсгүйчүүдэд зориулж гоёлын даашинз паркад худалдаа, шинэ жилийн гоёлын нүүр будалт, үс засалт, маникюр, педикюр гээд бүсгүй танд хэрэгтэй тэр бүх мэдээллийг ч хүргэж байна. Мөн 1919 50 комментарын лайваар шинэ жилийн бүх төрлийн мэдээллийг түгээж байна. За, өдөр бүрийн үнэгүй лайваар шинэ жилийн үйлчилгээ үзүүлдэг аж ахуйн нэгжүүд байгууллагынхаа мэдээллийг ч бүртгүүлэх боломжтой. Шинэ жилтэй холбоотой бүх төрлийн худалдаа үйлчилгээ эрхэлдэг хувь хүн болон албан байгууллага та бүхэн маань ч гэсэн манай коммент сарын лайв дээр холбогдоод өөрсдийн мэдээллээ үнэ төлбөргүй бүртгүүлэх боломжтой байгаа. За, тэгэхээр үргэлжлүүлэн коммент сарын лайваар орж ирсэн заруудаа та бүхэндээ үргэлжлүүлэн уншиж танилцуулъя. Хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн үнэн бодит мэдээллийг 1919 50 лавлахын хамт олон танд хүргэж байна. Үзэгч та шинэ жилийн холбогдлолтой бүх төрлийн мэдээллийг хамгийн богино хугацаанд 24 цагаар 1919 50 мэдээллийн лавлагаас аваарай.